Баяжаач сайчин ээж минь сүгээн бэлхаач найман зохист хотлоор нэгдээ намайг чамайг нааш гэж байна. Залуу найзаа замд гаръя, заавал тийшээ хамт явъя. Залуу найзаа замд гаръя, заавал тийшээ хамт явъя. Анхны шангаар үрэмлөөч. Маш гоё болж байна. Үзэх юм завшаа олгосон Баян эрчим хүч компани нийт эрчүүддээ халуун талархал илэрхийлье. Бүсгүйчүүдээ одоо театрын хамгийн эхний эгнээнд бүгдийг суулгаж одоо ингэж энэ гоё тоглолтыг, аншлаг тоглолтыг анх удаа ингэж тэ төгөлдөр хуур дагаж дуулж бас шинэхэн дуу сонсож уйлж уярч ингэж үзлээ. Тэгээд сэтгэл өндөр байна. Хамт олондоо эрчүүддээ үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. 2 3 эрт эрт суусан, хамгийн түрүүнд бараг ирж суусан. Гоё дуучин байна. Зохиолч хүн гэхээр нь одоо тэгээд дуулдаг гэж бодоогүй шүү дээ. Тэгсэн чинь ёстой янз гоё дуулдаг юм байна. Төрийн соёрхолт дуугаа хамтаараа дууллаа, хоороороо дууллаа. Энэ бол хамгийн сайхан байлаа. Манай сургууль хамт олноороо ирж үзсэн. За тэгээд Дамаа Монгол Улсын урлагийн гавьяат жүжигчин Чука ахыг бол хамгийн ойроос харж тоглолтыг үзлээ. А сэтгэл дүүрэн тоглолтоос гарч ирж байна. Та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Заавал тийшээ хамт явъя.